Баярлалаа. За тэгэхээр яг хөө энэ 2023 он гарснаас хойш энэ экспорт импортын хязгаарлалтууд тавигдаад экспорт импорт сэргэсэнтэй холбоотойгоор сүүлийн үед эдийн засгийн өсөлт гарч байгаа сайн талууд байгаа. За энэ нь гол нь уул уурхайд төвшүүлсэн ийм эдийн засгийн өсөлт явж байгаа. Хамгийн гол юм сая бид торогтойж ажиллаа. Манай иргэдийн хувьд тавьж байгаа хамгийн чухал юм энэ үнийн өөрчлөлт байгаа юм аа. Өргөн хэрэглээний барааны үнэ бол асарх өндөр өссөн. Зарим нь 100% өссөн. За яг хөө импортоос хамааралтай барааны хувьд бас ойлгож болох юмуд бий. Гэтэл дотооддоо үйлдвэрлэдэг үйлдвэрүүдийн үн маш өндөр өндөр өссөн. Тухайлбал гурилын үнийг ярьж байгаа. Гурилын үнийг. Тэгэхээр ер нь энэ манай улс энэ үнийн өсөлтөн дээр яг хийсэн судалгаа байна уу? Тухайлбал одоо энэ үнийн өсөлт ханшаас хамаарат байгаа юм уу? Нийлүүлэлтээс хамаарат байгаа юм уу? Импортоос хамаарат байгаа юм уу? Тээвэр логистикоос хамаарат байгаа юм уу? Яг энэ дээр одоо шүтэг хөрөнгөний хэрэглэгчийн төлөө газар гээд хяндаг бодтой хэсгийг нь тогтоодох газар бай. Яг засгийн газараас энэ чиглэлээр яг тодорхой авсан арга хэмжээ байна уу? Аваад арга хэмжээ аваад тэрнийхээ дагуу ийм ийм үнүүд тэр бид нэр үндэслэлгүй нэмэгдсэн гэж үзэж байгаа эдгээр гэсэн юм тодорхой тоо баримт байна уу? Энийг нэгдүгээрт нь асууж бодож байгаа. Хоёрдугаарт нь 2024 онд сангийн сайд жахлан сайд 2024 онд хамгийн чухал юм одоо нөгөө ингээд инфляци өсөөд үнийн өсөлт гарсны дараа юу иргэдэд орлогын асуудал байна. Тэгэхээр 24 онд цалин дэлхүүр төтөмжийг ямар хэмжээнд яаж нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаа гэдэг асуудал. Бид 24-ны сүүр хүний мэдээлэл хэлчихэж байгаа учраас. За, гурав дахь асуудал. Зээлийн хүүтэй холбоотой асуудал байгаа юм аа. Эдийн засгийн хөгжлийн сайдаас багч. Өнөөдөр бол зээлийн хүү их өндөр байгаа юм аа. За, энэ мэдээж энэ бодлого хүүтэй холбоотой. Бид нар бодлого хүүгийн 13 орчим хувь дээр барьж байж байгаа. Тэгэхээр 23 онд бодлого хүүг бууруулах, зээлийн хүүг бууруулах чиглэл ямар хэмжээ авах төлөвлөж байна вэ? Бизнесийнхэн тэр дундаа хөдөө нутгийн бизнесийнхэн энэ зээлийн хүүн дээр бол бас нэлээд хэмжээний реакцтай байна. Өндөр байна гэдэг. За энэ чиглэлээр 23 онд ямар арга хэмжээ авах төлөвлөж байна. Дөрөвдөх нь ханшийн асуудал байгаа. За яг сүүлийн үед энэ импорт экспортын хэмжээ нэмэгдсэнтэй холбоотойгоор ханш жаахан сулрах валютын одоо нөөц нэмэгдэж байгаа сайн тал байна. А 24 онд ханшийг ер нь хэдэр тосч байгаа вэ? Одоо ямар хэмжээнд буурна гэж үзэж байгаа юм бэ? Гэдэг дөрөвдөх юм асуудал байна. За тав дахь нь бол энэ төсвийн тогтолцоо байдлын зөвлөлөө дүнгэлт гаргасан байгаа юм. 24 оны сүүрийн мэдээлэл дээр. За энэ дээр хамгийн чухал юм юу нөхөхөр манай дараа энэ уул уурхайн бүтээгдэхүүний үнэ өсөлтийн цонхны үе нэгдэж байна. Цонхны үе дээр та нар хоримтл бий болох хэрэгтэй байна. Онцлог зарчих гээд байна гэдэг ийм дүнэлт хийсэн байлээ. Тогтолцоо байдлын зөвлөлөөс. Тэгэхээр 24 онд энэ төсвийн хоримтлыг бий болгох, хоримтл бий болох энэ чиглэл дээр ямар одоо бодлого орж ирвэ гэсэн ийм тав асуултыг би сангийн сайд, эдийн засгийн хөгжлийн сайд асууж байгаа юм. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дуламдарчийн тогтгосрон Содномын Чин Зориг Гочоогийн Ган Болд нарын урилгаар Өвөрнгай аймгийн Төрөл Сумын Иргэдийн Төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүгдэд улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За, тогтсорн гишүүний асуултанд хариулъя. За, эхлээд сангийн сайд болтын жавхлан хариулъя. Дараачид нь ажлын хэсэг нэмье. За. За, тогтсорн гишүүний асуултанд хариулъя. За, та нэг талаар цалин нэм хөвж асуулаа. За нөгөө талаар олж байгаа мөнгөө хуримтлахгүй мөн гэж загналаа. Тэгээд энэ хоёрыгоо тэнцвэр дээр л бид бодлого оруулж ирэн дээ. Энэ удаа оруулж ирж байгаа маань бол төсвийн дандаа хязгаарууд шүү дээ. Төсвийн одоо доктор тойлон тухай хууль заасан тусгай шаардлагын дандаа хязгаарууд нь байгаа. Зардлаач гэсэн дээр бид ингээм хамгийн хязгаар дээр нь л тавьцсан орж ирж байгаа. За тийм учраас одоо бид удахгүй ингээд 9 сард 24 оныхоо төсвийг өргөн барихад за цалингийн бодлого нэлээд цэгцэлж байгаад за энэ одоо 10 гаруй жил баг 20 жил одоо өрөөний шүтчиг болгоцсон засгийн газраас төрийн албан агч нарын одоо цалин тогтвортой бөгөөд нэгдсэн бодлогоор барих
ямар ч боломжгүй болоод ирсэн нэгцэн уурсныг цэгцлэх нь хамгийн түрүүний одоо том асуудал болчиход байгаа. За уг нь бол засгийн газар хөдөлмөрийн хамгааллын яам энэ чиглэлийн яам маань зөвхөн төрийн албаагч төтийгүй энэ Монгол улсын энэ цалин хөдөлмөрийн зах зээлийн одоо бодлогыг барьж чиглүүлж явж байгаа хэвээр. Гэтэл одоо ийм одоо бодлогын чадамжгүй болтлоо энэ одоо хуйлууд маань тал тал тийш нь энэ бодлогыг одоо хүчгүүдүүлсэн байна. За тийм учраас энэ иргэцэн орчин дээр бас нэлээ асуудал байгаа. Гэхдээ ямар ч байсан одоо сүүлийн 2-3 жил бид одоо дөрвтөө энэ одоо төсвийн хөндрлүүдээс үүдэж одоо цалин дэтгэр тэтгэмж бодлогууд дээр бас инфляцийн үнийн өсөлтийг давах хэмжээнд өсөлтүүд бол хийж чадаагүй хоцорсон байгаа. За тийм учраас одоо иргэцэн орчинд нь ч тэр төсвийн бодлогоорч тэр одоо цалингийн одоо нэмэгдэл дэтгэр тэтгэмж энэ алам хөдөлмөрийн хамгааллын бодлогуудыг одоо үнийн өсөлттэй уялдуулж тодорхой хэмжээний одоо өсөлтүүдийг төсөөлж орж ирнэ. За ингэж лээ. За зээлийн хүү гэсэн зээлийн хүү бол яг цэвэр зах зээлийнхаа жамаарл тогтдог юм эрэлт нийлүүлэлтнэр тогтдог асуудал да. За бид одоо санаж байгаа 19 оны жилийн эцсээр арилжааны банкуудын зээлийн хүү дунджаар бараг жилийн 12 сарын 1 хүрээ яг өөрө ингэж жамаар орж ирж ирсэн. За гэсэн хэдий ч одоо тэрнээс цааш бид нар олон сорилтууд дунд орлоо. За цаашдаа одоо эдийн засгаа тогтворжуулах төсвийн алдагдлаа бууруулах төв банкны валютын нөөцөө өсгөх гэд. За энэ одоо макро тэнцвэрүүдийг зорж ажиллаж байгаа маань бол тэгээд мэдээж энэ зээлийн хүүг одоо буурах энэ макро суурийг бий болгохын төлөө ингэж зорж байгаа. А тэрнээс үүс засгийн газрын зүгээс бид одоо зээлийн хүүг шууд тэд болгоно гэж одоо онилж явах ийм боломжгүй зүйл байдаг. За за тавсран гүшүүний асуултанд нэмж хариулъя. Монгол Улсын шадар сайд Хүрлбаатар хариулъя. За хэд хэдэн асуулт байгаа үнийн өсөлт гээд. Үнэхээр ард иргэдийн өрхийн бодит орлогыг бууруулж байгаа зүйл бол энэ үнийн өсөлт байгаа. Ер нь үнийн өсөлтөнд хэрэгдээгүй айл өрх хөв хүн гэж одоо Монголд байхгүй гэдгийг бол бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгэд ингээд үзэхээр үнийн өсөлтийн нэг 60% нь бол гаднаас импортлогдож орж ирж исэн гэж үзэж байгаа. Өмнө ягаад гэхээр гадаад бусад улс орнуудад бас инфляци өгч байгаа, үнийн өсөлтүүд явагдаж байна. Энэ Монголд импортлогдож орж ирж байна. Ад нэг 40% нь манай дотоодын бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтүүд бол байсан. А одоо ингээд энэ харьцаа нэг 50-50 орчим харьцаатай болоод ирсэн байж байгаа. 60-40 байсан бол 50-50. 50% нь гаднаас импортлогдож байгаа инфляци, 50% нь дотоодын өсөл байдал. Тэгээ бусад орнуудын хувьд аваад үзэх юм бол мөнгөний бодлогоор одоо бусад орнууд инфляцийн эсрэг тэмцэж байна. Бусад орнуудад инфляц буугаад эхэлж байгаа учраас цаашдаа дотооддох үнийн өсөлтийн одоо үнийн өсөлтөнд нөлөөлдөг хүчин зүйлсүүд бол илүү одоо анхаарал татчих эхлэх болов. Юун дээр илүү анхаарал тавьж явах хэрэгтэй болов гэж бодож байгаа. Тэгэхээр одоо Монгол улсад хэрэгжүүлж байгаа мөнгөний бодлого төсвийн бодлого хоёр бол энэ инфляцийг хазаарлах, бууруулах ийм бодлоготойгоо нийцээд явж байгаа. 22 оны эхний анхс инфляц бол 16.1% байсан бол энэ 5 сарын 15-ны байдлаар инфляц 10.5% байгаа. Тэгэхээр бид нар энэ үргэлжлүүлээд авч байгаа бодлогоо хэвээрэн цаашаа үргэлжлүүлээд явбал инфляц бол буулах чадна гэж одоо нэг оронтой тоол оруулаад ирэх юм боломжтой гэж үзэж байгааг хэлээ. За зээлийн хүүгийн хувьд бол одоо зээлийн хүүг 23 онд буулгана гэж одоо бас худлаа амлаж чадахгүй. Яагаад тэгвэл зээлийн хүү буулгахад их олон хүчин зүйлсүүд нөлөөлнө. Инфляцийн түвшин нөлөөлнө. Инфляц буухгүй бол зээлийн хүү буухгүй шүү дээ. Мөнгөний өндсөө инфляциасаа зээлийн хүү инфляцийн түвшингээс бага байгаад байвал эн чинь мөнгө цаас болж байгааг нь илэрхийлдэг шүү дээ. Тийм учраас яахааргүй инфляцийн түвшинтэй уялдана, ханштай уялдана. Тэгэхээр бид нар энэ инфляцаа буулгах, ханшаа тогтворжуулах бодлогоо хэрэгжүүлж энэ зээлийн хүү бол бууж явна гэдэг хэлий. Хоёрдугаар нь банкны салбарын
реформ, гадаадын банкыг Монголд оруулж ирэх одоо хууль эрх зүйн орчныг манай их хурл бол баталж өгсөн. Одоо энэ чиглэлээр бол нэлээд шуурхай ажиллаж гадны бас банкуудыг оруулж ирэх хөрсөлтөө бий болгох, шинээр мөнгө татах ийм зүйлүүдийг бол энэ нэлээд эрчимтэй бол дагуулод хийх ёстой гэж одоо ойлгож байгаа. За гурав дахь асуулт ханш ямар байх вэ гэдээ асууж байгаа. За ханш бол тогт одоо цаашаага одоо төгрөгийн ханш сулрах ийм нөхцөл бол харагдах байгаа. Валютын нөөц нэлээд бүрдсэн, экспортын байдал гайгүй байна, эдийн засгийн өсөлт өндөр байна. Тэгм учраас одоо ханш цаашаага унаад байх тийм нөхцөл байдал үүсэхгүй байна гэж үзэж байгаа. Ханшны зах зээл бол доктортой байгаа гэдгийг би бол хэлмээр байна. Түд түд гэж тааж таамаргүй байна. Гэхдээ доктортой байна гэдгийг л би бол хэлье.